Ja, heute mir heiran. Ach, heute mir nicht gerne. Für ich heiran, aber wenn ich heiran war, so tun wir. Ich gehe nach Hasha, aber wenn das mal mir dort ist, weil ich Hasha, ich bin Hasha. Na, da war da. Ich gehe. Heute mir heiran, haben wir tun. Da warten. Ich mach. So lange schreibe ich mal das. Corona hat da ihn wein. Ihn ja. Heute hat er warum unter nicht. Unter mal was. Nein, oder was? Ach, was? Der. Ich gehe tun. Энэ түрүүн гаднаас баг айн очиг харагдлаа шүү дээ. Тэгээд бидгүүс мага мөнхнөхөн гацсан. Энэ гур багтай. Би чи 3 хүүдтэй тэгээд 3 хүүдтэй зориулж. Аа, ямар. 3 3-аар нь 3 мянган мод банктай. Тэгээд одоо энэ үр дүн бол энэ нэг зүйл энэ модны нөгөө ногоо мөнгө нь хадгалдаг зүйл баг. Одоо энэс би нэгийг хийгээд ингээд түрүүн зайлцсан байгаа. Аа. Энэ дотор. Тэгээд одоо ороо нарж явах юм үед энэ үед бол ингээд хөвсөв. Тэгээ орой алган хийх үү? Баагүй энэ одоо ингээд тодорхой хугацаатай. Өнөөдөр бол ийм их юм ийх гээд тэгээд модныхаа доотлын нөгөө хог навшиг чивэрлэх гээд ингээд ирэл. Ажлыгээ суулжсэн чинь хараад ирлээ. Миний одоо хашаанд 250-аас болгоц би мод бий. Оо, баг бяцхан төгөл байгуулсан юм байна шүү дээ. Аа, одоо ингээд гацуурууд байна мөн. Одоо нөгөө юу вэ? Цинхэр гацуур гээд одоо бас тэр таашаад гацуур одоо тийшээ бол харна. За ингээд энэ чинь болоод часаргын мод эхлээ одоо энэ зүг 5 мод байна. Энэ одоо толон нэг ухас одоо хамгийн гоё модыг бас одоо сүүлийн үед тарьж байгаа болоод нэг гоёлын мод гэж тариад байна шүү дээ. Аха. Тэгээ миний бас хэргэлдэг юм бол энгийн дандаа Монгол аргаар. Тэгээ энэ зүйлийг энтриг бас нэг янзалчаагүй гоё. Оргиороо байш үү. Одоо ориглоор мовид бол яг энэ Монгол төгсөө малчин хэлжсэн үгтэй гоорол хийсэн байна. Тэгээд одоогтой гоор тэгээд би нэг зүйлийг яриад байгаа. Тэгэл бол нөгөө мод хари гэдэг нь мод ургууд гэдэг зүйлийг ярьсан. А хур ороод тэгээд тэмдгээс одоо хайртай гэж боохгүй. А гадраас нь бидээ төс. Тэгэхээр энэ нь өөр мод байхад гадаа асуу ажиллах. Аа. Мод тоо гадар үнэхээр чихтэй байдаг. Мод бол одоо гам болоод ингэж байдаг чичил. Тэгээд модтай гадар их марчид ихэд бид модны хаяраа юм өгсөй гэж үздэг шээ. Тийм. Түрүүний дагаад. Тэгээд энэ өөр альтай очиад мод юу нэ? Чиг. Чигэд авчих тий. Тэрвээ бид олон модтай болохын болоод зүгээр яг нам зохиод уншиж яах, усууд хэдэн доктор ярьж байгаа сонсоход Америкт уулуулхаа хөгжсөн хөгжсөн. Орсод уулуулхаа байна уу байна тий. Бүгд гадар уулуулхаа. Тэгээд яагаад усан татаж байгаа юм бэ тий. Тэр усууд. Модтай тарчин. Ойч ус тахсан. Юу ч төлөв юм аавраа. Хм. Төвч бүгдээ мод хэрхэн таа гэж бодож байна.